Ямар жижиг хэсэг вэ? Энэ ч одоо богид юм уу? Эрчим, хилчин. Йоо, юу юм бэ? Бууж өгч болох. Хилчин. Үу ийм. Йоо, юу вэ? Би одоо ямар тэнэг юм тийм биш. Өмнө Говь Energy клубын тамирчин Маргад байна. Сайн байцгаана уу? Дархан Монгол багийн тамирчин Хулан байна. За, сайн байцгаана уу? Намайг Эрдэнэ хоёрын Амгалан гэдэг. Сайн байцгаана уу? Hobbies багийн хамгаалан тоглогч Болор Өндрөн байна. Сайн байна уу? Хилчин клубын тамирчин Сумын эсийн Нарангуй байна. Одоо бүгдээрээ багуудын логог таацгаая. За, энэ бол эмэгтэй багийн лого байна. Шар энэ дээвэртэй чинь хашхан. Хашхан. Хашханых байх шиг байна. Шүү. За, мэдэхгүй алгасъя. Ментонет говь. Ментонит говь. Ментонет. Ментонит. Ямар жижиг хэсэг. S чи. Агуу, натур. За, энэ бол эрэгтэй Натур Бакс клубын буганы эврэний нэг хэсэг байна. Натур Бакс. Натур Бакс. Бакс. Энэ ч одоо энэ S чи. Аа, Хобби S манайх биш үү? Энэ чинь хасуу Мега Старс байх шиг байна даа. Мега Старс. Аа, Мега Старс. Мега Старс. Аа, хасуу. Энэ ч одоо богид юм уу? Юу юм бэ? За, бууж өгье. Түмиг. Хөө, яана юм биш. За, энэ бол дөнгөж сая миний харж байсан Түмэг клубын чонны логоны чонны хэсэг байна. Ижил алтай. Биш юм уу? Хийм юм байна. Ай хөө. За, тэгвэл Ментонит. Уур хачин. Эрчим. Хилчин. Йоо, юу юм бэ? Дархан Монгол. Дархан Монгол. Мэдэхгүй юу? Мэдэхгүй. Дархан Монгол. Йоо, юу вэ? Би одоо ямар тэнэг юм тийм биш үү? Үнэхээр жижиг хэсгүүд орсон болохоор таасангүй. Эрчим юм болоо. Хана юм бэ? Ижил алтай юм болов уу? Ижил алтай. Үүшээ. Аа, энэ бол эмэгтэй Ховд ижил алтай барсын байх шиг байна. Энэ эрэгтэй баг юм уу? Мегастарс. Hawks. Аа, Алтай барс. Алтай барс. Хобби эсэх байх шиг байна. Хоббис. Хоббис. Оо, энэ бол өстө жинхэнэ хашхиных байна. Хашгин. Хашхан. Хаших юм болоо ч. Hawks. Hawks. Оо. За, чи юу юм бэ? Эмэгтэй багийнх юм уу? Алгасч болох уу? Бууж өгч болох уу? Хилчин юм уу? Аа. Хилчин. Үу ийм. Оо, ийм лого төлт. За, энэ чинь Уур хайчин клубын лого байна. Уур хачин. Энэ уур хачин юм шүү дээ. Тийм, багуудын логог тааж дууслаа. Ихэнх нь бас жижиг хэсэг болохоор сайн хардаггүй юм байна. За, ерөнхий бол багууд бол янз янзын логотой болсон юм байна. Шинэ логонууд дээр л алдчихлаа. Тэрнээс ш стейжгүй мэддэм байна бас. За, ингээ багуудын логог таалаад тэгээд лого шинэчлэгдсэн багууд нэлээд байх шиг байна. Тэгээд Сандарт юм байна. За, ингээ багуудын лого нь ингээ өөрчлөгдсөн байна. Жоохон хэсэг баг дээр манарлаа. Тэгээд манай багийг ирж дэмжээрэй. Баяртай. Дээлийнхаа тэмцээнийг ирж үзээрэй. Манай багийг дэмжээрэй. Баярлалаа.